Эрхэм өндөд үзэгчтэй Овс аймгийн зүүн говьс Мария Тухулсын чинь донорын дөрв өнгийн нэрэмжит аймаг зэргийн золтой богчуудын барилдааны 5-ын даваа хэлж байна. Зөвнөлийн дэрэг уумагнаад аймгийн ур сарсан үеиг баруун талын дэрэг уумагнаад аймгийн ур сарсан Эрдэн хүүнор зүүн баруун талыг манлайлан гарч ирлээ. Өвчдөөх энэ бэрэлдааны 5-ын даваа эхлэж өвчөө төрөлтөөр үрч ирээд байна. Аймгийн хурд зарсан ган хууиг аймгийн гэрсэн чивэд бандан аймгийн хурд зарсан эрдэн хүү аймгийн гэрсэн баян бөнкийг аймгийн хурд зарсан жаргал ууйр аймгийн гэрсэн даваа очрыг аймгийн хурд зарсан сүхбат аймгийн гэрсэн шинэ баатрыг аймгийн хурд зарсан ган тулаг аймгийн гэрсэн дархан батыг аймгийн гэрсэн тайван аймгийн гэрсэн бүрүү гэрдийг аймгийн гэрсэн чивэд дөрж аймгийн зам батэрдний гамзаж за энэ даваанд аймгийн гэрсэн батцахан аймгийн гэрсэн Хөгчрөн гэр нар тунаж ирэлтээр болсон байна. За авч түхэн барилдааны 5-ын даваа аймгийн ур сарсан жаргал ууйр аймгийн гэрсэн даваа очрыг амлаж явсан барилдахаар орж хэллээ. Аймгийн ур сарсан сөхөө тархан аймгийн батсан гэлс мэрэд үх аймгийн гэрсэн шинэ баатрыг амлаж явсан. Бараа унтлаарон дэр үлэн зулгаа барилдсаад авлаа. Агур сарсан ган дулаг бүх имбэрэлдааны дав энэ даванд аймгийн гарсан дархан батыг амлж явсан хоёр хөрэлтгээр орж гэллээ. Овс аймгийн зүүн говьс Мария Тухинжлуулдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын чинь донормын төр мөнгөний чингийн нэрэмжит аймаг зэргийн золтой богчуудын барилдааны 5 даваа үргэлжилж байна. За улсын чинь төр мөнгө 1987 онд одоо улсын зал авахтан улсын чинь лайзрынгийн цэвэн Овс аймгийн дарамт болгосон Мариат Монгол улсын зам Санжижвийн Сүхбаатар Нарын бөхчүүдтэй мөн Аранга аймгийн Батсан гэлс Мариат Монгол улсын ярцаг болтын жавхлан дөгс нарын бөхчүүд одоо нэгэн үед одоо зэрэг нэгэн жил 10 жил улсын нэгэн цолыг хамт хамтсаж байсан. Аймгийн хурд зарсан ган хууиг Нахуй аймгийн их улсын хөрөөс Алдар спортын хорооны үх аймгийн гэрсэн Батсан гэлийн чимэд вандан амлж явсан За энэ даваан тунаж барилдаж байгаа аймгийн орсон Батсайхан аймгийн орсон Хөгчрөн гэр нарын барилд эдийг үсний барьсан дүрчээ. За тунсан хоёр аймгийн орсон Батсайхан орсон баруун гараа эдийг үсний барилдсаа удаа барилдаа үсэн. За барилдсан. За Сүхбаатар орсон Сүржиг дахин дахгай бэгтэл уудсан да. Өвөрхангай аймгийн хож орсон Мариат Цэвсэг 420 дугаар анги Анандын зам компани үх аймгийн орсон Чимэд Дорж аймгийн зан Батэрднэр 5 дав шүвгийн 8 шилгарлаа. Өвөрхангай хож орсон минь хөрөөс Алдар спортын хорооны үх аймгийн орсон Сайн урс орсон Эрдэнэхүү аймгийн орсон Баян Мөнхийг амлаж явсан Эдэг ус энжигний бэрсэн дүрээ давлаа. За баруун талдан зайлж Хавир Ядмахын гүйцээлээ. Хөвсгөл аймгийн шинэ өдрөс Мариат Хилийн зэргийн дэг 287 дугаар анги Эрдэн Савар компани Хөвсгөл өгч сангийн бүх аймгийн урс орсон ган үеиг аймгийн орсон Чимэд Бандангаар тав давж шөвгийн 8 шилгарлаа. Аймгийн урс орсон ган дулаг аймгийн орсон Дархан Батыг амлж явсан хоёр үхийн барилдаан барьцлаасалдаа дэ бана. Хурц орсон жаргал ууйр аймгийн гэрсэн даваа очрыг амлсан. За улсын нэчин донорвийн төр мөнгө 1975 онд Овс аймгийн Баруун Турун сумын сургуулийн 10 дугаар ангийг одоо 1975 онд төгссөн. Төгссөн ангийнх нь хамт олон бос өнөөдрийн арга хэмжээнд дэрж хүндэтгэл үзүүлсэн. Баяр хөөж мэнчлэгээ дэвшүүлсэн.
сан аймгийн ерсэн тайван аймгийн ерсэн бүр үгэрд нарын бэрэлтэй баруун талаар нь цогөрлцээ давлаа. Булган аймгийн Монгол Улсын Мария Томцгой бэлгийн Аврахан Мотохан группийн бүх аймгийн урсарсан Сүхбото аймгийн ерсэн Шинбаатараар тав давлаа. Өвс аймгийн Малчин Улсын Мария Төвсн ургаад Ари Монголын компани бүх аймгийн урсарсан оюуны ган тулаг өмнө нь аймгийн ерсэн Дархан Батар тав давлаа. За өргөж мшиг надад туудлаа. Ховд аймгийн Даривс Мариято, Ховд аймгийн Даривс Мэй Улаанбаатар дахь нутгийн зөвлөл Сутай Тоо компани бүх аймгийн ерсэн Балдир Жанцын Тайван аймгийн ерсэн Пүрв Гаритаар тав даваа төгтөө орлоо. Аймгийн урсарсан Жаргалуурын аймгийн ерсэн Пүрв Гарит хоёрын бэрэлтэн тодорхой барьсан дүрээгүй жобно. Тонож бэрэлдэж байгаа Ховд аймгийн ерсэн Батсайхан аймгийн ерсэн Хөгчрөнгөр нарын бэрэлтэн элэг үсэнжигний бэрсэн дүрсэн. Сайн урсарсан Эрдэнэхүй аймгийн ерсэн Баян Мөнх нарын бэрэлтэн зүүн тодорхой давхар шуудгийн бэрсэн дүрчтэй. Урсарсан Жаргалуурын аймгийн ерсэн Даваа Ачир нарын бэрэлтэн баруун талаар элэг үсэн бэрсэн дүрсэндээ баруун та шахаа дуршаан тавиад энэ цочоо жоод хотоос давхар очтгийг юм шиг бата. Батуур хүйлдэхэд туудлаа. Баянгар аймгийн Баян Бологс Мариято Хангар Диспортро Эдийн Сэргийн Техник Зүүн 98 дугаар Эренгөрөн компани бүх аймгийн урсарсан Эрдэнэхүй аймгийн ерсэн Баян Мөнхөөр тав давлаа. Манай газар төмөри Наврызин баяртай болсон бэрэлтэн болдог. 3 дугаар сарын 20-ны өдрийн 14 цагаас газар өмдөсний Наврызин баяртай болсон аймгийн сэргийн цустай 256 бүхэн бэрэлтэн Монгол Улсын өргөнд болсноо. Ирэх 3 дугаар сарын 20-ны өдрийн Ямгаргийн 14 цагаас сайн даван тонож өрөлдөж байгаа аймгийн ерсэн Батсайхан аймгийн ерсэн Хөгчрөнгөр нарын бэрэлдэхүүн зүүн талаараа нэр үлдэн толгой барилцаад авсан. Ховд аймгийн Буян Цэсэн Мариа Дорхон аймгийн Цагтаагийн газар Монгол Маркет компани бүх аймгийн ерсэн Ямбрууийн Батсайхан Цэнгэр зүтгэл Цэнгэр зүтгэлтэй барилдаж байна. А Хөгчрөнгөр арслан Хилийн Цэргийн дэх 253 дугаар анги Шижир Говл компанийн нэр дээрээс барилдаж байгаа бөхөө. Улсын нэчин төр мөнх болотоо 1987 улсын нэчин цолөртөж 1980 оны улсын баяр наадмаар төв давж 50 наадмаар төв төшөр одож байсан. Овс аймгийн хан баяр наадам 1 удаа төрүүлж 5 удаа үзүүлсэн. Овс аймагт одоо бүхэн спортыг хөгжүүлэхийн төлөө бас үнэтэй өв нэмэр оруулсан юм хүн. Овс аймгийн Миндвэр спортын хороо Овс аймгийн үндэсний бүхэн холбоо 2 дугаар сургуулийн хамт олон багш Батар хоос одоо улс төр мөнх нэчин дус баяр үргэсэн байна. Ерөн Овс аймгаас одоо тодорч улсын баяр наадмын дэвчээнд Монгол бүхийн дэвчээнд одоо барилдаж байгаа бүхий л бөхчүүд бол одоо бас төрмөнгө начингийн одоо шавнар байдаг. Алсын ерсэн ган батаас ахгуудад бас олон бөхчүүдийг нэрлэх байна. За талбай дэвэрдэж байгаа хоёр хос дөрвөн аймгийн ерсэн гэм барилтанаар 5-ын дуундрлэн. Аймгийн ерсэн Батсайхан аймгийн ерсэн Хөгчрөнгөр хоёрын барилтад элег үсэнжигний барилсан дүрсэндээ хорсорсон Жаргал Баяр аймгийн ерсэн Даваа Ачир нарын барилтад элег үсэнжигний барилсан дүрсэн. Аймгийн ерсэн Хөгжрөнгөр элэг үсэн бэрэлтэ болоо өрөөдөө заа.
Хоножуир, Паритачуа, Ирослан, Гимбертети, Гузенджи, Гимбертети, Гузенджи, Гимбертети, Гузенджи, Гимбертети, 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 А мы он сорон сорон морецца дабсун шоу тугни берсин дурсун дэ даба очеру. Тонуть в этой чугой, расслабь меня, берись там, остав то, что мы регистрируем. Эй, мы хуй, это серьезно, я рангай, чекот, вот так. Да, теперь готовы для того, что на Ронсарен забыл, да. Аймгин Росом Батсах, аймгин Росом Хукчирингро, аймгин Берилтейти, Гузенджи, Гневерцита, Богу интересно, как вы это услышите. А Хорсор Сенджергадо, аймгин Росом Дава, Черный Рот, Айрен Зун, Татаран Задо, Джиберилтейти, Хачуен. Зун Задо, Гневерцита, Сенджергадо, аймгин Росом Часарха, Джосиот, Гневерцита, Татаджи, Магатгуте. Хорсор Сенджергадо, аймгин Росом Дава, Черный Рот, Берилтейти, Бару, Унтсаран Задогоч, Тахур, Шоу, Тугни, Версин, Дурчур, Тихач, Омазота. Сад, Хонно, Дживерит, Чуа, Хайдар, Сунги, Берилтейти, Берси, Атар, Сунг, Отто, Айрин, Юркюто, Шоу, Тугни, Версин, Дурчур, Тихач, Омазота, Шивен. Энн, Берилтейти, Ютин, Сир, Тондо, аймгин Ритм, Дата, Симарият. Минга Сунзон, Ирин, Хайдар, Тондо, аймгин Байрина, Тондо, Цур, Сунг, аймгин Занг, Нанзат, Сунг, Чичуен. Зун татаран задого шоу тугни версин дурсе, это хорсор сенджер гадо иртани шоу тугни версин дурсен. Да, татарка шоу тугни шихада тлада бұза. Да, сәлінгенге мандалсын әрият осын орды үйчәрі оғай. Сәлінгенге мандалсын әрият тухин обсын орғал сүлдімін өрес бортара сәлігі мандалсығыр өпен бұх аймген орсарасын негтейн жер гадо байры. Аймген орысын дава ачыр ору тауда бұза. Арстая,
А то, что я хочу, хоть раз сумеет, я хочу, чтобы я был в университете, я хочу, чтобы я был в университете. Я хочу, чтобы я был в университете, я хочу, Да, да, хорошо, вот они берутся на турцам, да, учитель говорит, да, руда шкада тамарца. Я говорю, на того, кого мы говорим, это самарцы, не удал, да, вот это вот читай. Да, да, хорошо, вот университет сморт.